Алмас Movie Guide. Боро боро битгий ороорой. Орсын маамуу гэртээ хараарай л гэмээр бороотой өдрүүд үргэлжилсээр байхад Алмаа миний бие Америкийн олон ангид офис киног үзэж сунда. Америкийн хаа нэгтээ нэг цаасны компани байдаг юмсан ч. Тэр цаасны компани баахан салбартай. Тэр салбаруудын дунд нэг содон гихүү, сонин гихүү салбар байсан юм байна л. Тэр салбарын нь менежер Майкл мэдрэл гихүү, мэрэгжлийн гихүү нэг дүрдээ итгэцэн баг би. Хөөх юм нь хаяа өрөөнөөсөө хамраа цохуулгаж хамт ажиллах стайл баясгах гэж баахан гаж гаж үлдэл юм. Харин ажлынх нь энд нь дургүй ч хэлээ. Дуртай царай гаргуул худлаа энийг л байж ин да. Дарга нь юм чи одоо яалтаж хүлээ. Хөө эргүү дурака дугуй ажиллаа ивэл барам шүү гэд хэлжүүл халагчих гээд байдаг болохоор тэр биз. Мэдрэл менежертэй хамгийн их игдүүцдэг нь Пам. Энэ компани ресепшн тэрээр сүйд залуутай хэрнээл хамт ажилладаг жимдээ хандраастай. Харин жим бол хандыг аваастай, дараастай, хажуугаар нь хараастай. Йоо, энэ хоёрын нууцхан жогролт хаанаас хаа хүрэхийг альмаа миний би таашгүй гэж. Жим ер нь харахад хараа булаам хамт ажиллахад сэтгэл татам залуу л да. Даанч нэг дайсантай. Тэр нь яг хажууханд нь суудаг Двайт. Өөрийгөө дэд менежер гэж цолчход л онгорч өгөндөө. Яг үүндээ менежерийн орлогч, ул долоогч. Хэрэгтэй гэж бодвол хэнийг ч хамаагүй тэрч авч үнсээд тэнгэр тултал нь магтаад байдаг долоовол долоосон шиг долоо холбооны тэргүүн. Яаж яхад зэрэгэлдэх ширээнд суудаг хоёр маань ширээний зайнаас эхлээд ширхэг цаасан дээр Чинковийнхаа хажууд ширүүн тулаан өрнөлөндөө. Байсгэл би биенээ чадах тэр хоёрт байлдааны талбар шиг санагддгийн бэлгүй ажиллана. Нэгэн сайхан нартай өдөр тэдний салбар татан бүүгдэж, тал нь цомготголд орж магадгүй тухай мэдээ ирснээр кино маань эхэлнэ. Хаанаас үзэх вэ гэд асуугаад байдаг журмын хідэн нөхөдтөө тусад нь шигнэж хэлэхэд Лүг ТV-гийн кино санд байлээ шүү. За тэгээд дараа 7 хоногт уулзлаа. Түр бай.